Коронавирусгээд тагал өвчин гараад байдаг энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага онцгой байдал зарлдсан байдаг. Хөрсөргөлдөө улс орнууд хилээ хаах ийм шийдвэр гаргаад байдаг. Энэ бүхнийг одоо авч үзэж байгаа юм зүйл байна уу юу? Яг л эдгээр одоо энэ танхимд амны хаалт маск зүгээр суугаад байхад бол одоо болох байх л да. Тэгэхээр энэ улс орны байдал нөхцөл чинь ямар хуу байна аа? Энэ одоо дэлхийн нийтэд цочирдож байгаа энэ өвчин дахалтай холбоотой яаралтай шуурхай арга хэмжээ авахгүй юм уу? Миний санахад бол энийг одоо судалж үлдээд цаг алдалгүй л одоо арга хэмжээ авах шаардлагатай байна. Хилээр чинь одоо найшаашаа шилжилт хөдөлгөөн орж гарч байгаа юмнууд ер нь асар их байна гэж ингэж мэдээлэл цацагдаад байгаа. Ялангуяа одоо энэ өвчнөө голомттой байгаа хүс нутгуудаас манайх руу орж ирж байгаа юм шилжилт хөдөлгөөн байна гэж ингэж яригдаад байна шүү дээ. Тэгээ энэ дээр арга хэмжээ авах хэрэгтэй байх шиг байна. За одоо мэрэгжлийн эмч нар очиж ажиллая гэж уриалга гаргасан байна лээ. Хүнд хэцүү байгаа хөрсөргөлдөө улс орнуудаа туслах дэмжих ийм хөдөлгөөн ажил байх бол нэг асуудал. Хамгийн гол нь энэ улсынхаа хил хаах энэ асуудлаа авч үзэхгүй юм уу гэдэг. Ийм нэг зүйл байна. Хоёрдугаар нь би удаа дараа хэлж байгаа энэ ёс зүйн дотооны одоо бүрэлдэхүүнийг шинжилгээд батлана гэсэн. Тэгээд энэ бол батлагдахгүй ингээд өнгөрлөө л дээ. Тэгээ одоо байж байгаа нөхцөл чинь ингээд хурл хийгээд хурл бол одоо хэдийвэр өндөр эрдэстэй өндөр саналаар асуудал шийдэж байгаа ч гэсэн тэгээд энэ дөрмөн хуулийнхаа дагуу танилцуулга үйлдсэн гишүүн санал дүгнэлт хэлээд байдаг. Тэгээд троноос ус одоо тодорхой санал хэлээд байхад авч үзэхгүй ингээд асуудал шийдэгдээд яваад байгаа юм байна шүү дээ. Тэр бид уучлахгүй хөдөлгөөнөөс асуудал тавьсан. Би энэ нөхдүүдийг хуулийн байгууллагад өөрсдийнхөө саналаар асуудлаа үзүүлээч гэдэг асуудлыг тавьсан. Авилгалтай тэмцэх газар улсын ерөнхий прокурор бичигдээд явуулсан хуулийн хүрээнд. Тэндээс ирсэн хариу танилцуулга бүх юмнууд улсын прокурораас бол бичигэрээгүй. Хариу өнөөдөр болт ирээгүй байгаа. Авилгалтай тэмцэх газараас дүгнэлт бичиг ирсэн. Тэр дүгнэлт бичигч нь бол одоо бидний эрх хэмжээнээс давтсан юм асуудлууд авигдж байгаа шүү дээ. Тэгээ бид нар энэ асуудлаа одоо ажлын хэсэг гаргая гэд санал хэлээ саналыг олонхоор оногчаад ингэж байж байгаа. Тэгээ энэ бүрэлдэхүүнд одоо нэг өөрчлөлт оруулаач гэдэг асуудлыг би удаа дараа хэлж байгаа. Таны эзгүй байхад би инком болон дэд даргаыг одоо хурал даргалж явах чинь асуудлаа тавьсан. Өнөөдөр ч би энэ асуудлыг дахиад тавь. Замлын Ганбаатар гэж